Намайг Наска гэдэг. Би Улаанбаатар төрсөн. Ойлгомжтой. Би багасаа animator уудын бичлэгүүдийг үзэж өссөн. Ялангуяа Ice Cream Sandwich, Jaden, Hamination, тэгээ бас олон олон юунууд олон олон creator. Харин би тэдрүүдийг үзэж, би бас animation, би зурж ядах юм чинь бас animation хийж үлэх юм биш үү гэж бодоод би animation хийх гэсэн чинь аимшигтай зүн блээ. Frame by frame. Oh my God, би бүх tutorial ыг үзсэн ч би чадаагүй. Яваа, үнэхээр зүв байсан. Хамаагүй. Тэгтээ би одоо хийсэн яагаад вэ? Чи чадна. Ойд би харсан Маружин, тэгээд Сэлмэгийн шин шин бичлэгүүд гараад эхэлсэн. Би одоо улам ингээд animation хийх хүсэл төрөөд хичээснээ эзэст шинэ бичлэг гаргаж байна. Чи бодож магадгүй. Яагаад Наска animation гээгүй юм бэ? Гэх юм бол би YouTube channel дээр бүх зүйлийг тоглоом тоглоно, vlog хийн, animation, тэгээ бүх зүйлийг. Тэгээс та давхар давхар гоё юм үзэж чадна. За, тэгээд миний бичлэг үзсэн баярлаа. Тэгээд ян янз бүрийн би бичлэгийг миний TikTok-ийг шалгаарай. Миний TikTok-д гоё гоё бичлэгүүд гарцсан байгаа. Гоё гоё fun fact-ууд байгаа. Тэгээ шалгаарай. TikTok-д Наски Наска байж бол хамгийн Наска шиг хүн байгаа. Тэгээд YouTube-д байгаа бас хамгийн Наска шиг Наска байгаа. Тэгээ намайг дэмжээрэй, sub хийгээрэй. Тэгээд би Disco Ball.